Янзын Юлан шидийн Монгол хүмүүр эрүүл байг уриатаагаар амны хүндийн эрүүл мэнд эмчилгээний талаар дугаарлаад хүргэж байна. Энэ удаад та бүхэндээ шүдээ хэрхэн зөв угаах талаар бичлэгээр харуулъя. Амны хүндийг баруунаас зүүн тийш нар зөв угаана. Эхлээд шүдний гадна талыг баруун дээд араа, үүдэн шүд зүүн дээд араа гэсэн чиглэлээр дээрээс доош угаана. Дараа нь зүүн доод араанаас үүдэн шүд баруун доод араа хүртэл доороос дээш чиглэлээр угаагаарай. Үүний дараа дотор хэсгийг мөн адил нэг араанаас нөгөө араа хүртэл нэг бүрчлэн угаана. Харин хамгийн сүүл арааны ховил хэсгийг урагш хойш чиглэлтэй угаагаарай. Хамгийн арын дараагаа сайтар угаахаа мартаж болохгүй шүү. Ингээд бүх талаас нь бүрэн угааж дуусна. Шүд угаахад оо, тойд, шүдний утас, ам зай зэргийг хэрхэн хэрэглэх нь чухал байдаг учраас эдгээрийг хэрхэн зөв хэрэглэх вэ гэдгийг дараагийн бичлэгээс үзээрэй.